Мэргэжлийн боксын шилдэг тамирчдын игнэнд шилдсэн Монгол улсын гавья тамирчин Лондон 2012 Олимпийн наадмын мөнгөн медаль төгсцөгт их орондоо ярээд байгаа. Төгсцөгт мэргэжлийн боксыг сонгосноос хойш 11 дэх тулаанаараа IBO холбооны 57.2 кг-ийн эзэнгүй байсан аваргын бүсийг өөр юм болгосон юм а. За тэгвэл түүний дараагийн өрсөлдөгч Америкийн нэгдсэн улсын боксчин Гари Рассел байх магадлалтай талаар албан ёсны мэдээлэл өгөхгүй байсаар үнэх гүрсэн. За тиймээс тэрээр IBO тэмцээний талаар болон дараагийнхаа тоглолтын талаар мэдээлэл өглөө. Надаа Fox Sports 8 сарын 3-нд өдрөгсөн. Тэгэд бас амар задламааргүй. Би ерөнхийдөө 8 сарын 3-нд өдөрт файттай гэж одоо Монгол ирсэн жоохон амраад авъя. Энэ даад би санаасаа өөртөө ордер оргоод өчтөр манай хүмүүс миний өмнөөс гар хэсэг зурсан. Одоо 17 тоглооч гэдэг өөртөө ордер оргоцгаа. Тэгээд хоёрт гэвэл Гарирас л одоо энэ миний талааны энэ гэрээг одоо энэ файтыг хүлэн зөвшөөрөхгүй бол одоо энэ сандыг авахгүй бол бүсийг хурааж авч байгаа. Тэгээд би өөрөнтэй бас мэдлэг өгч болно. За төгсөлт бол одоо энд бол зүгээр хөнгөн бэлтгэл хийж байгаа сэргээлт юм аягаар. Тэгэхээр одоо яг гол бэлтгэлээ бол юм гэдэг одоо Америкт очиж бэлтгэлээ. Одоо нэгэнт одоо тоглохоор 8 сард тоглохоор бас ивч одоо утахгүй одоо энд одоо 7 анх үгээр буцаар болсон байгаа. За төгсөлт юм одоо энэ тоглохч байгаа энэ WC-ийн төлөө бүсний төлөө энэ бол хамгийн том холбоо. Одоо энэ Гари Расселтай одоо энэ нөхрийг одоо очих юм бол тэгээд ер нь бол энэ жиндээ хамгийн том холбооны авраг болсон гэсэн үг. Мэргэжлийн боксыг сонгон гадаадад амьдрах болсон төгсцөгт олон нийтээс хол 5 жил орчим болоод байгаа. За үүнийгээ тэрээр зорьсон зорилготой хурж дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрөгдөх зорилготойгоо холбон тайлбарллаа. Тэгээ ерөнхийдөө бол би бол нэг зүйлд амар зорж байгаа. Яг л нэг зорьсон төрөд хүсэл авмаар байна. Тэгээ амар хүсэж байгаа юм бол зөвхөн хүлээн зөвшөөрөлтмөр байна дэлхийн нийтч гэсэн. Энд бол Замун төгсцөгт дараагийн тулаанаа Монголд хийх боломжтой юу гэсэн сэтгүүлчийн асуултанд боломжтой гэж хариулад тэмцээний менежертэй хүртэл уулзсан гэдгийг хэлсэн юм а. За харин түүний саналыг сонссон менежер нааштай хариу өгсөн гэдгийг хэлсэн. За тиймээс тэрээр бүсээ авсны дараах тулаанаа Монголдо хийх боломжийг хань гэсэн юм а.